Амралтын өдөр туулгал дагуу амрагчид их байна. Маршлын гүр орчмоос эхлээд харуулсан тохой хүртэлх 12 км орчим гол дагуу машин болон хүний урсгал нэмэгдчихэ. Амрагчдын урсгал нэмэгдсэн энэ хэсгийн ойр орчимд хог ихтэй. Машина гол дугааж байгаа дүр зурагч хэвээр байна. Их дэлхийгээ хайрлаж байгальд хогоо хаяхгүй байхыг уриалсан самбар байршуулсан хэдий ч туул гол дагуу амарч байгаа иргэд хогоо ил задгаа хайсаар байна. Өглөө 9 цагаас эхлээд өдрийн 15 цаг хүртэл иргэдийн 9 бүлэг туул гол дагуух эрэг орчим хогийг цэвэрлэж эхэлжээ. Бид эдгээр иргэдийн төлөөлөлтөд таарлаа. Өдөрт 25-аас 30 км газрыг явган туулж голын эрэг дагуух хог цэвэрлэдэг тухай ярьж байна. За мөн өвөр Монголоос ирсэн хэсэг залуус нэгдэж туул голын эрэг дагуух хог цэвэрлэж байна. Орой нар жаргах хүртэл ажиллаа үргэлжлүүлнэ гэдгийг ярьж байна. Аялалтай хог шарт энэ хүмүүс хард баг энэ сайхан байгальтай ичээд ингэ нойл болгоод авчихчих. Амар нэг өдөр болгонд түйж байгаа шаардлага тахаа зарим нь бас дургуутсан байх хэрэгтэй. Тиймэрхүүл энэ да. Хүн болгон юм чинь байгаль дэлхийг хайрлах ёстой шүү дээ. Иргэдийн бүлэг гэж 1 2 3 4 гэж байгаа. Манайх болохоо 3 болохоо 9 хүнтэй. Бид нэр бүлэг хөргөж өх унаа байдгүй дандаа өглөө алхаад ирчээл өдөрт орох километр яваа хогоон төч буцаад хайрдаг. Тэгэл орой олдог. Оо сайн хүлээж авна бас. За бид нэр цэвэрчээ тэгээ ингээд бас өөслөөрөө өрөөрөө гээд бас хэлнэ бас сорилттой. Туул гол дагуу цэвэрлэгээ хийж байгаа иргэдийн бүлэг өдөрт 3-аас 4 машин хог энэ орчмоос төвлөрүүлж хогийн цэгт хайдаг тухай ярьлаа. Сарын 230 мянган төгрөгийн цалинтай эдгээр иргэдийн бүлэг 9-өөс 10-аа нийлж нэг бүлэг болдог. Тэдний ажил өглөө 9 цагт эхэлдэг байна. Эдгээр иргэдийн бүлэг 5 дугаар сараас цэвэрлэгээний ажлаа эхлүүлжээ. Өнөөдөр ч туул гол орчимд амарч зугаалж байгаа иргэд хогоо ил задгаа хаях нь их байгааг ирж байлаа. Тиймээс байгаль ихэ хайрлаж хогоо хогийн уутанд хийж ил задгаа хаяхгүй байхыг нийслэлийн иргэддээ уриалж байлаа.